хамтлагийн наадам. Та бүхний энэ өдрийн амгалан айлтгая. Монгол улсад шинжлэх ухааны салбар үүсч өгсөн. Тэр дундаа орчин цагийн шинжлэх ухаан үүсч өгсөн түүхт 100 жилийн ой мэндийг та бүхэнд хүргэж байна. Энэ улсад шинжлэх ухааны салбар үүсч өгсөн үн эртний түүхтэй. Бид дээр үеэсээ эрдэмтэн мэрэгтэй, эрдмийн ажил эрхэлдэг хүмүүсээ хүндлэн дээдэж, бичгийн мэрэгтэд зориулсан төвүүд болон байгууллагуудыг үүсгэж байсан нь түүхийн судар бичигт бичигдэн үлдсэн байдаг. Түүхийн судар бичгийг сүхэж үзвэл Чингис хааны үеэс ордны шадар түшмэд тушаалтнуудын дотор бичгийн хэргийг хариуцсан бичээч нартай байжээ. Түүнийг үргэлжлүүлэн тэлж Хувлаа хааны үед 1279 онд Монголын бичгийн мэрэгдийн хүрээлэн анх бий болгосон түүхтэй. Энэхүү хүрээлэнд ажилладаг байсан хүмүүст эрдэмтэн, уншлагын эрдэмтэн, хичээлийн эрдэмтэн гэх зэрэг цол хэрмийг олгодог байсан бөгөөд үндсэн үүрэг нь улсын судар номыг бичих явдал байсан. Харин одоо технологийн дэвшлийг ашиглан хийсэн виртуал музейгээр аялангаа Монгол улсын шинжлэх ухааны орчин цагийн 100 жилийн түүхтэй хамтдаа танилцгаая. 1921 онд ялсан ардын хувьсгалын дараа улс орноо хөгжүүлэхэд шинжлэх ухааны мэдлэгийг ашиглах нь чухал болохыг тэр үеийн тэргүүлэх цэхэднүүд болох ерөнхий сайд Бодоо, дотоод яамны сайд Тунцэг Дорж, Чой болсон гүн Жамьянаар санаачлан Богд хааны зарилгаар 1921 оны 11-р сарын 22-нд судар бичгийн хүрээлэн анхлан байгуулсан нь орчин үеийн шинжлэх ухаан эрчимтэй хөгжих эхлэлийг тавьсан гэдэг. Харин яг одоо би тухайн үеийн судар бичгийн хүрээлэнгийн даргаар ажиллаж байсан Онход овогт Санх Жавын Жамянгуан гэр оффист ирсэн байна. Судар бичгийн хүрээлэл нь Монгол улсад эрдэм ухааныг дэлгэрүүлж, улс орныхоо дорой бурай байдлыг арилгаж, соёл, боловсрол, шинжлэх ухааны салбарыг зүйл бүрээр нь хөгжүүлэхэд зорж байв. 1921 онд байгуулагдсан судар бичгийн хүрээлэл нь судар бичгийн хүрээлэнгийн анхны дарга Жамингийн гэрт хуралдаж байсан бол 1923 оноос Тархан Чаван Понцог цэрэнгийн байшинд суурьсан байна. Судар бичгийн хүрээлэнгийн үйл ажиллагааны гол чиглэл нь ном судар цуглуулах, хуучны зүйлийг сахин хамгаалах, гадаад дотоодын монгол хэл дээрх ном зохиолыг орчуулах үйл ажиллагаа эрхэлж байжээ. За судар бичгийн хүрээлэнгийн бүтцэд багтаж байсан харьяа олон байгууллагууд байсан бол энэхүү хашаанд судар бичгийн хүрээлэнгийн дуун ухааны кабинет, түүхийн кабинет, төв дийлэнгийн кабинет, ботоо зургийн лаборатори, химийн лаборатори зэрэг газрууд нь энэ байшинда барилж байсан. За судар бичгийн хүрээлэл нь дан ганц судалгаа шинжилгээ цуглуулах ажлаас гадна сургалтын үйл ажиллагаа бас явуулж байсан. За энд зурхайн сургууль, эмнэлгийн сургууль, дуу хөгжмийн сургууль гэсэн ийм 3 сургуулийг тогтмол хичээллэж сургалтын үйл ажиллагааг явуулж байсан юм а. За судар бичгийн хүрээлэл нь хуучны зүйлийг сахин хамгаалах ба Монгол нутаг дахь түүх соёлын дурсгал зүйлийг авран хамгаалах судлан шинжлэх ажлыг 1922 оноос эхлүүлсэн байдаг. Судар бичгийн хүрээлэнгийн инженер Лисовский, Эрдэмтэн нарийн бичгийн дарга Баточир нар туул голын эхэндх сардийн хийдийг анх судлан энэ бол өндөргийн зан газрын байгуулсан одоо хийд юмаа гэдгийг судлан тогтоосон байдаг. Судар бичгийн хүрээлэн анхлан үүс байгуулагдаад Монгол орн болон дэлхийн өнцөг булан бүрээс Монголтой холбоотой үн төв номнуудыг цуглуулах ийм одоо өргөн далаацтай ажил эхэлсэн байдаг. Энэхүү ажлын хүрээнд Бээжинд сууж буй Цаан ноён хан аймгийн Сэцэн засаг 80-тай судар хүрээлэнгийн эрхэлсэн төшмөл буюу дарга Жамингүн, Наримчин нар, Ширнэн дамдын тэргүүтэй хүмүүс очиж 80-ийн өөрийнх нь хийд болох цахин хийдээс Данжуурын 226 батыг судар бичгийн хүрээлэнд үр татгалуулахаар гэрээ хийж Монгол улсад залж авчирсан байдаг юм а. Энэхүү гэрээнд 9 зүйл бүхий заалттай. Энэхүү гэрээний 7 дугаар заалтад судар бичгийн хүрээлэнд хадгалуулж буй энэхүү 226 бат Данжуурыг чулуун хөшөөнд цэйлэх тухай юм руу заалт орсноор Данжуурын гэрэлт хөшөө хэмээх нь дэлхийн хосгүй үнд бүтээл бий болсон түүхтэй. Данжуурын гэрэлт хөшөөг 1929 онд Найдангийн Дэндэг 37 наснда анхлан энэхүү хөшөөг одоо хийж эхэлсэн байдаг. Ингэж дэлхийд болон Монгол улсад хосгүй үнд номонд зориулсан хамгийн анхны гэрэлт хөшөө болсон түүхтэй юм а.
Өвчтөд найрамдах Монгол ард улсын баг хурлын тэргүүлэгчдийн шийдвэрээр 1930 оны 12 дугаар сарын 20-ны өдөр судар бичгийн хүрээлэнг шинжлэх ухааны хүрээлэн болгож нэршлиг нь сольсон байдаг. Судрагчийн хүрээлэнг Монгол улсын шинжлэх ухааны хүрээлэн болох үйл явц бол 1930 оноос эхэлдэг. За энэ үеэс Монгол улсын улс ордын аж ахуй соёлын хөгжилд шинэ ахиц шат гарсан байдаг. Энэтэй уялдуулан бүгд найрамд Монгол ард улсын баг хурлын тэргүүлэгчдийн хурлаар 1930 онд судрагчийн хүрээлэнг шинжлэх ухааны хүрээлэн болгон өргөтгсөн. За энэ цаг үеэс ахуулаад Монголын шинжлэх ухааны хөгжлийн өөрийн хөгжлийнхаа хоёр дахь үе шатанд орсон. За ингээд шинжлэх ухааны хүрээлэн болж өөрчлөгдсөнтэй уялдуулан шинжлэх ухааны хүрээлэнгийн анхны дараагаар бол Агдам буугийн амар бол анхны дараагаар бол томилогдсон. За шинээр байгуулагдсан шинжлэх ухааны хүрээлэнгийн өмнө тавигдсан үндсэн зорилтууд бол үндсэн дөрвөн зорилтод бол багцлан үзэж болно. За эхнийх нь шинээр байгуулагдсан шинжлэх ухааны хүрээлэнгийн удирдлага одоо Монгол улсын шинжлэх ухааны байгууллагын материалын баазыг бэхжүүлэх талаар бол нэлээд анхаарч ажилласан. Судалгаа шинжилгээний бааз суурийг бэхжүүлэх асуудал бол онцгой анхаарсан байдаг. Одоо шинжлэх ухааны хүрээлэн байгуулагдаад өмнө тавьсан гол зорилт бол юу гэхээр ерөөсө судлаачдыг бэлтгэх асуудал бол хамгийн том зорилго байсан. За энэ залуу судлаачид бол хожимын бүгд найрамд Монгол ард улсын шинжлэх ухааны актив байгуулахад бол одоо алдартай эрдэмтэд, активчид, судлаачид болсон байдаг. За дараагийн 1930-аас 60 оны шинжлэх ухааны хүрээлэнгийн одоо удирдлагуудын хийсэн гол ажил юу гэхээр зэрэг Монгол улсын шинжлэх ухааны одоо судалгаа шинжилгээний ажлыг урагшин ахиулахын тулд холбоотой Орос улсын шинжлэх ухааны активтай хамтарч ажиллах, тэдгээр эрдэмтдийг урьж авчирч ажиллах, эдгээр эрдэмтдийг дагаж ажиллах зэрэг тал дээр бол нэлээд анхаарал хандуулж ажилласан. За энэний амжилттай хэрэгжүүлсэнийг илтгэх гол зүйл юу гэхээр зэрэг үндэсний судлаачид төрсөн. За Монголд анхны одоо дэд эрдэмтэнүүд бий болсон. За монголчуудаас хамгийн анхны дэд эрдэмтэн бол 1945 онд Нямын жагварл холбоот одоо Орос улсад зөвлөлт холбоот улсад эдийн засгийн ухааны докторийн зэрэг хамгаалсан. За ингээд 40-од оноос хойш 1950 он гэхэд бол дараагийн одоо нийгмийн шинжлэх ухааны эрдэмтэд, байгалийн шинжлэх ухааны эрдэмтэд төрсөн. 1930-аас 1960 оны шинжлэх ухааны хүрээлэн бол түүний хийсэн ажил цаашид Монгол улсын шинжлэх ухааны актив байгууллагт үндсэн суурийг бол тавьж өгсөн. Тийм учраас энэ бол шинжлэх ухааны хөгжлийн одоо үндсэн шин шат байсан юм аа л гэж хэлье да. «1931 онд шинжлэх ухааны хүрээлэн лекцийн товчоог анхлан байгуулж, хот суурин газраар хүн ам төлөрсөн хэсгүүдээр явж, дараах сэдвүүдээр лекцүүдийг танилцуулдаг байжээ. Үүнд шилээр даав нэхэж болох уу? Атомын дотоод хүчин, цагуурын байдлыг урдаас мэдэх ба түүний шалтгаан, үүл, манан ба хур тундас, сүнсэнд итгэж болох уу? Дэлхийн гарал ба нас гэсэн сэдвүүдээр лекцийг уншиж танилцуулж байжээ. Харин одоо эрдэс буюу минерал хэмээх юу вэ гэсэн лекцийг тухайн үед хэрхэн тавьдаг байсныг жишээ олгон үзүүлье. Эрдэс буюу минерал хэмээх нь юу вэ? Аливаа чулуу болвоос элдв дүрс хэлбэртэйгээр байгальд тааралдах ам уу? Энэ байгальдах чулуу бүхнийг минерал буюу эрдэс хэмээн үү? Жишээлбээс ман, сүүжүүн цас зэрэг болмоо. Шинжлэх ухаанаар 2000 гаруй нэртэй эрдэсийг ялгаж гаргасан байна. За тэгэхээр судар бичгийн хүрээлэн байгуулагдаад ихэнх үедээ бол Монголын талаарх мэдээ, баримт, ном, судар зэргийг цуглуулах, нэгтгэх, орчуулах зэрэг ажил хийжсэн бол улмаар 20-од оны дунд үе, 20-од оны төгсгөлөөс эхлээд бол хүрээлэнгийн тэр бүтцэд өөрчлөлт улмаар байгалийн ухааны салбарыг хөгжүүлэх тийм одоо шаардлага гэдэг юм уу зорилт тавигдсан. За энэ хүрээндээ бол мэдээж бол тодорхой ажил хийгдэх ёстой боловч хамгийн гол нь бол хүний нөөц дутагдaltaй байсан. Тийм учраас энэ одоо ижлийг хийхийн тулд тухайн үед гол хамтрагч болж байсан зөвлөлтийн шинжлэх ухааны активд хандаж зарим нэг чиглэлээр зөвлөлтийн экспедицүүдийг Монголд урьж ажилуулах, нөгөө талдаа өөрсдийн судлаачдыг өөрсдийн одоо хүний нөөцийг бэлтгэх ийм одоо ажлыг зохион байгуулсан. За энэ хүрээнд бол 25-аас 35 онд бол Монголд бол олон тооны одоо экспедиц бол ирж ажилласан байгаа. Энэ ажлыг зохион байгуулахад бол хамгийн гол одоо төвшиж болж байсан нэгж гэдэг юм уу тэр бол тухайн үеийн хүрээлэнд байсан газар зүйн тэнхим. За энэ газар зүйн тэнхимийг бол тэр үеийн судлаач монголч эрдэмтэн Семуковгоо удирдах байсан. За тэгээд энэ одоо тэнхим улмаар хөгжсөөр яванда энэ тэнхимээс бол одоо геологийн салбар, түнчлэн геологийн салбараас палеонтологийн салбар гэх мэтээр өнөөгийн одоо байгалийн шинжлэх ухааны үндсэн бүрэлдэхүүн болох ботаник, хим, биологийн салбар бол үүсэн хөгжих одоо энэ гол суур бол энэ үед тавигдсан байдаг.
За энэ үед хийгдсэн одоо ажлууд гэх юм бол Монголын анхны одоо газар зүйн аатлсыг бол 32 онд гаргаж авсан байна. Одоо бүтээсэн байна. Нөгөө талдаа бол одоо энэ ашигт малтмлын зураглал хийгдэжсэн. Одоо нүүрс, алтны одоо нөөц, илэрц эдгээрийн байршин талаар мэдээлэл цуглуулсан. Тэр битгий хэл 40-од оны ихэнх үед бол нефтийн одоо одоогийн дорн говь сайн шант хавьяас нефт олцсон талаарх хүртэл мэдээлэл бол чой болсон гойд ирж исэн байлээ. Ер нь тэгээд 1942 онд Монгол Улсын их сургууль байгуулагдсанаар дотооддоо хүний нөөцөө бэлтгэх боломж гарч нөгөө талдаа гадаадад олон тооны мэргэжлүүд төгсөж ирснээр Монгол улсад бол одоо энэ байгалийн ухааны салбарыг авч явах зохион байгуулах энэ одоо хүний нөөцүүд бүрдсэн. Ингээд бол 50-аад оны үед бол эхний одоо Монголын эрдэмтэд бол төрөн гарсан. Энэ маягаар бол ер нь бол одоо Монголд бол байгалийн ухааны салбар бол үүсэн хөгжсөн гэж ойлгож болно. Эдгээр одоо энэ байгалийн ухааны салбар хөгжсөхийн хэрээр нөгөө талдаа энэ байгалийн ухаан маань одоо улс ордын аж ахуйд хэрхэн одоо улс ордын аж ахуйн салбартаа хэрхэн холбох уу, хүн амыг хэрхэн соён гээгээрүүлэх үү, ард түмний амьдралыг хэрхэн дээшлүүлэх үү гэдэгтэй бол салшгүй холбоотойгоор ажиллаж байсан юм байлээ. Эрдэм шинжилгээ судалгааны ажлыг өргөн далаацтай явуулахад шаардлагатай боловсон хүчнийг сургах, бэлтгэх зорилгоор 1942 онд Чойболсонгийн нэрэмжит улсын университетийг байгуулсан байна. Энэ нь одоогийн Монгол улсын их сургууль юм. Монгол улсын шинжлэх ухааны хөгжилд Монгол улсын их сургуулийн гүйцэтгэсэн үүргийг үндсэн хоёр зүйлээр онцлон ярьж болно гэж бодож байна. Тэгэхээр нэгдүгээрт мэрэгсэн одоо хүний нөөцийг бэлтгэх, хоёрдугаарт их сургуулийн эрдэмтэн багш нарын хийсэн судалгааны ажлын үр дүн бол байх ёстой. За тэгэхээр Монгол улсын их сургууль бол эх орондоо байгалийн ухаан, нийгэм хүмүүнлэг, бие анагаах ухаан, инженерийн одоо чиглэлийн мэргэжлүүдийг эх орондоо анхлан бэлдэж эхэлсэн ийм түүхтэй. 1942 онд Монгол улсын их сургууль байгуулагдахад одоо багш, анагаах ухаан, зоотехникийн ийм гурван үндсэн мэргэжлэр эхэлж байсан. Дараа нь нийгэм хүмүүнлэгийн ухааны салбарууд 60-аад оноос инженерийн одоо болсон хүчнийг бол бэлдэж эхэлсэн байгаа юм. За энэ үед бол Зөвлөлбаат улсын одоо эрдэмтэн багш нар ирж за мөн одоо лабораториудыг байгуулж энэ сургалтыг бол эхлүүлж байсан ийм түүхтэй. За Монгол улсын их сургууль 46 онд анхныхаа төгсөлтийг хийж шилдэг сайн одоо оюутнуудаас багшлах болсон хүчнээ бүрдүүлж ардын сайд нарын зөвлөлийн шийдвэрийн дагуу 10 аспирантыг одоо томилон ажилуул диссертацийн ажлыг хийлгэж ирсэн байгаа юм. Цааш нь Зөвлөлбаат улсын ихтэй сургуулиудад үргэлжлүүлж судалгааны ажлаа гүйцээгээд эрдэмийн зэрэг хамгаалж байсан ийм түүхтэй юм аа. Эдгээр эрдэмтэд бол одоо 1961 онд шинжлэх ухааны академиг байгуулахад хувь нэмрээ оруулсан ийм түүхтэй юм аа. Судар хүчийн хүрээлэнгийн анхны дарга онход огц Сангажавын Жамингуа тэртех 1920 онд ийм хэлсэн байдаг. Санваас идүүгээ буй манай судар бичгийн хүрээлэн байн байсаар төвчин дэлгэрч ухаан бүгдийг бүртгэсэн ба уран сайхны ажлыг хураан зохицлоосон академи болж чадах буй за хэмээсэн байдаг. (1960 онд намын төвөрөөр улс төрийн төвчөөний тогтоол гарч Монгол улсад шинжлэх ухааны академи байгуулах бэлтгэл ажлыг хангах явдал эхэлсэн байгаа юм. Тэгээд энэ бэлтгэл ажлын хүрээнд бүх ажил нь ном төлөвлөгөөнийхөө дагуу яваад 1961 оны 5 дугаар сарын 16-нд Ардын их хурлын тэргүүлэгчдийн 180 дугаар зэрлэг гарч шинжлэх ухааны академиг байгуулсан. Тэгтээ зэрэг шинжлэх ухааны академи байгуулсан гол зорилго бол ерөөсөө Монгол улсад орчин үеийн шинжлэх ухааныг дэлхийн жишгээр хөгжүүлэх ийм зорилготой байсан. Үнэхээр ч 61 онд шинжлэх ухааны академиг анх 5 эрдэм шинжилгээний хүрээлэнтэй байгуулснаас хойш манай улсад шинжлэх ухааны хөгжил, шинжлэх ухааны боловсон хүчин бэлтгэх үйл явц асар хурдсан. Тэгэхээр академи байгуулагдаад эхний жилүүдэд хийсэн хамгийн гол ажил бол Монгол орны нөхцөл таарсан янз бүрийн зорилгын малын шинэ үйлдвэр бий болгох ажлаас эхэлсэн. За ингээд түүх судраа шинээр бичих ажил руугаа орсон. Байгалийн суур шинжлэх ухаанууд тухайлбал физик, хим, биологийн чиглэлийн шинжлэх ухаануудаар бие даасан хүрээлэн байлгах ажлууд явуулаад ингээд үндсэндээ 1971 онд шинжлэх ухааны академи бол орчин үеийн шинжлэх ухааны үндсэн гол салбаруудын хамарсан хүрээлэнгүүттэй ийм одоо
Монгол бүгд найрамдах Монгол ард улсын шинжлэх ухааны төв байгууллага болж чадсан байгаа юм. Ингээд гол ач холбогдол юу болж өөрөөхтэй зэрэг 1970-аад оноос Монгол улсад үндэсний аж үйлдвэр хөгжүүлэх асар том хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн бөгөөд тэр дотроо хүнсний үйлдвэр, хөнгөн үйлдвэрүүдийн анхны технологиудыг бол манай эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдэд манай эрдэмтэн судлаачид боловсруулж үйлдвэрлэлд нэвтрүүлж эхэлсэн. За ингээд үндэсний үйлдвэрлэлийн сэргээхэд их чухал үр гүйцэтгсэн. За хоёрдугаарт бол ер нь нийт Монголын ард түмний оюуны хөгжлийг хангахад манлайлж явсан гэж одоо манай академик байгууллагыг үздэг. Тэгэхээр аливаа улсын шинжлэх ухаан болвол тухайн улс үндэстний оюуны хөгжлийн төвшиг тодорхойлж байдаг. Энэ үүргээ бол хангалттай биелүүлсээр өдийг хүрсэн байх жишээтэй. Академийн хөгжлийн хоёр дахь шат бол үндсэндээ 1990-ад оноос эхэлсэн. Энэ бол Монгол улс зах зээлийн нийгэм шилжээд зах зээлийн нийгэм шинжлэх ухааны байгууллага хэрхэн хөгжих асуудал харьцангуй тодорхойгүй байсан боловч энэ ажлыг бол шинжлэх ухааны академийн тусгай чуулганаар хэлцээд үндсэндээ шинжлэх ухааны академийн статусын хуулийг батлуулж энэ хуулийн хүрээнд өнөө өдрийг хүртэл академи бол харьцангуй биеийн даасан өөрийн өдөртөх ёсны байгууллагын хэлбэрээр дэлхийн олон шинжлэх ухааны академиудын жишгээр ингээд хөгжөөд явж байгаа юм. Өнөөдөр яа харахгүй одоо дэлхийн 120 гаруй орныг багтаасан дэлхийн шинжлэх ухааны зөвлөлд бас өөрийн байр суурь эзэлсэн ингэж явж байгаамаа. Шинжлэх ухааны академи нь байгуулагдсан цагаас улс орны бүхий салбарыг түүжээлэн хөгжүүлэх зорилтыг тавьж байгаль нийгмийн шинжлэх ухааны салбаруудад олон арван шинэ нээлт судалгаа шинжилгээг хийн дэлхийн хөгжилтөд хөл нийлүүлэн алхаж байв. Яг одоо миний байгаа газар бол өвлөг гөрөөлийн үлгийн нутаг болсон үзэсгэлэнтэй Хэрмэн цав. Та бүхэн мэдж байгаа эндээс олдсон маш олон палеонтологийн олдрууд бол хүн төрөлхтний түүхэнд бий болсон хамгийн чухал олдруудын нэг шүү дээ. Москвагийн цагаар 17 цаг 59 минутад сансрын союз 39-ийг хөргөлөө. Хөлгийн дараад Зөвлөлт холбоотуудын баатар Владимир Жанибеков баримт Монгол ард улсын иргэн жөгдөр дэмдийн бүрэрэг чанарын бүрэлдэхүүнтэй олон улсын баг хөлгийг жолоодож байна. Монгол орныхаа нутгийг бүрэн хамарсан зураглал хийж явсан. Сэдвчилсэн картингээр хийсэн. Энэ бол олон жил судалгаа хийх том судалгааны ажил байгаа. Сансрын судалгаа хийх, сансрын мэдээлэл боловсруулах бид байгууллагатай болсон, ийм мэрэгжлийн хүмүүстэй болсон, сансрын нислэгийн хөтөлбөр хийх мэрэгжилтнүүдтэй болсон. Энэ бол монголчууд бидний ололт амжилт юм аа. Яг одоо миний байрлаж байгаа энэ сансрын станц бол Салют 6 гэдэг нэртэй Монгол улсын баатар анхны сансрын нисгэгч Гүр Арагч агуй энд 7 хоногийн турш судалгаа шинжилгээний ажил хийсэн байгаа. Хардаа цэнхэр гариг маань ямар сайхан тайван харагддаг юм бэ эндээс. Бид та бүхэндээ орчин цагийн шинжлэх ухааны салбар Монгол улсад өнгөрсөн 100 жилийн хугацаанд хэрхэн хөгжсөний багахан хэсгийг виртуал музей хэлбэрээр танилцууллаа. Илүү дэлгэрэнгүй үзэхийг хүсэх юм бол та түүхсоёл.com гэсэн хаягаар орж зочлоод үзэж танилцаарай. Бидэнтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараа уулзъя.